Монгол археологийн шинжлэх ухаан хөгжсөн түүхийн явцад эртний хөгжмийн зэмсэг олцсон тохиолдол тун ховор юм байна. 1989 онд Төв аймгийн Алтан Бүлэг сумын Морин толгой гэдэг газраас хүнүүгийн үеийн хил хур олцсон нь анхных бүгд үүнээс хойш 2008 онд Ховд аймгийн Манхан сумын нутагт Жаргаланд хайрхуулын өмнөхийн амнаас олцсон хадны булшинд хөгжмийн зэмсэгтэй төстэй зүйл байсан нь судалгааны явцад Нуман ятаг гэж тогтоогджээ. Энэ булшинд байсан шарилд Нуман ятагнаас гадна эмээл бол эмээлийн хэрэгслүүд дотроо багц сумтай ёроолон салсан хоромсог Нуум сум торгоны тасархай зэрэг 10 гаруй төрлийн эд зүйлс олцсон нь 7-р зууны үед хамаарагдж байна. Шарлыг 24-25 насны баатар ир байсан гэж тогтоогод түүнтэй дагалдуулсан Нуман ятаг нь 3 үед амтсан баатар ирээс 200 жилийн өмнө байсан түүхийн хосгүй үнэт олдвört орох эд зүйлс болно гэж үзсэн байна. Одоогоос бол нэг 1300 орчим жилийн дор хаяж 1400 орчим жилийн өмнө холбогдох юм хөгжим байгаа. Тухайлбал энэ хөгжим дээр бол хэд хэдэн ийм сонирхолтой жижиг ийм бүтцүүд байдаг. За тэдрийг бол тусгай хөгжим судлаачид судалж чухам одоо ямар үүрэг зориулалттай байсан гэж тэр жижиг ийм детал хэсгүүдийг судалж бол гаргах тийм зайлшгүй мэрэгжлийн судлаач бол шаардлагатай байгаа. Тэгээд энийг бол манай үндэсний хөгжим судлаачид мөн сонирхол судлах байх гэдэгт бол найдаж байгаа. За мөн түүчлэн бол гадаад орнууд хүртэл бол бидний нэлрүүлсэн хөгжим бол сонирхол судалсан ийм судалгааны анхны үр дүнгууд гарч байгаа бас. Түүхийн эдгээр ховор олдууруудын холбооны бүгд найрамд Герман улсын Бон хот дахь Ланц музейд сэргээн засварлаж Манхим, Амстердам хотод үзэсгэлэн гаргасан байна. За харин энэ онд нутагтаа авчираад байгаа нь юм аа. Сэргээн засварлах хөрөнгийн холбооны бүгд найрамд Герман улсын элчин сайдын яамны дэмжлэгтэйгээр Германы талаас бүрэн дааж хагас сая орчим евро зарцуулсан нь хоёр улсын хамтын ажиллагааны 40 жилийн түүхэн харилцаанд дахь оюуны томоохон хөрөнгө оруулалтын нэг байсан юм. 2008-10 он буюу одоо 3 жилийн хугацаанд сэргийн зурлагдсан байдаг. Энд 6 шиг гадны оршуулгын материал яваад тэр эси даав, торгон дээл, за бас мөн загсны хайрсан одоо хавтаг гих зэргийн маш олон эдл хэрэглэх түн байсан учраас тэрийг бол цаг хугацаа бол нилээд авсан. Бөгөөд ер нь зүгээр ажилтны цалин хөлс энэ төр орлогоор сэргийн зурлах үйл явцд бол хагас сая еврогийн зардлыг бол Герман улсаас гаргасан ийм их нүр их ажил болсон байдаг. Хүн төрөлхтний түүхэнд хосгүй үнэт олдвор байж болох энэ хөгжмийн зэмсгийг Монголын хөгжим судлаачид босоо ятганы өв гэцэг байж болзошгүй хэмээн таамаг твшүүлжээ. Тэмээс Германд засварласан хийцэг Монгол ахуурууш хийсвэрлэн янгирны ивэрнээс утас татсан Нуман ятгыг хийж үндэсний хөгжмийн нэг төрөл болгон нутагшуулахар зорж байгаа юм байна. Энэ ятг нь олцсноосоо хойш баггүй хил амд өртөж эрүүгийн хэрэг хүртэл үүсгүүлэн шалгуулж амаргүй давааг тулсан юм а. Хөгжим судлаачид сэргээн засварлах урт хугацааг тооцолгүй археологчид олдвороо нуун дарагдуулж байна гэж хүмжилж байгаа бол сэргээн засварлахаар Герман руу явуулсан явцыг хулгайлагдсан батарын хэрэгтэй адилтхан хардаж мөрдөн байцах газрын хаалгыг нилээдгүй татуулсны эцэст хэрэгт холбогдлогүй болохыг тогтоожээ. За энэ амргуу давааны эцэст 4-р сарын 9-нд үндэсний музейд дээрх олдворыг олонний өмнө ил үзүүлэх гэж байна. Ер нь бол хадны уршуулгын одоо хэрэглэх түн энэ бол судалгаа бид нар яг судалгаагаа олон нийтэд таниулсан одоо 8 онд илрүүлээд 8 болоод 9-10 онда эдэм шинжилгээний эргэлтэнд оруулсан байгаа. Энэ бол судалгааны явц бол цаашд үргэлжилж байгаа юм. Энэ бол ерөнхийдөө эцсийн дүн нь бол 6-8 зууны үе буюу 7 зуунд хамрагдах дурсгал гэдэг нь баттай тогтоогдсон. Тэгээд цаашид бол судалгааны ажил ингээд үүгээр хязгаарлал болоод дууссан гэсэн юм бол биш. Энэ хосгүй олдуурыг Ховд аймгийн Манхан сумын 1-р багийн малчин Дандар анх олж дүн сургуулийнхаа түүх нийгэм судлалын багш Инх Төрд мэдгэцнээр шинжлэх ухаан академийн археологийн хүрээлэнгийн судлаачдын Монгол Алтайн судлалын хүрээлэнтэй хамтран хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд малтлагыг хийжээ. Төслийн хүрээнд одоогийн байдлаар 6 хадны булш илрүүлж 150 гаруй эд зүйлс олцсон нь дунд зууны үеийн монголчуудын ахуй соёлыг илтгэх ховор нандин их сурвалжууд байжээ. Тухайлбал загасны хайрсан хавтаг олцсон нь эрт дээр үед монголчууд хүнсэндээ загас хэрэглэдэг байсныг илтгэж байна. Түүнээс гадна маш сайн боловсруулсан уран гатгамалтай нэмгэн эсхийдэл хөвчтэйгээ олцсон нум зэрэг нэг ховор олдуурууд олджээ.